Авилгалаа тэнцвэрийн үндэсний хөтөлбөр батлах асуудлыг Улсын хурлын тогтоолын үндэслэлийн асуудлыг зарчмын хувьд дэмжиж байгаа. Тэгэхээр бидний хувьд энэ хамгийн бас нийгмийн манай үнд цэлийн асуудал бол нь хууль ёсны асуудал байгаа даа. Шударга ёсны асуудал байгаа даа. Нөгөө талдаа одоо энэ авилгалаа тэнцвэрийн асуудлыг засаглал тогтолцооны хуудын шударга ёсны засаглалыг бэхжүүлэх, шударга ёсны тогтолцоог бэхжүүлэх асуудал төрөл бол Улсын хурлаас болоод шийдвэр гаргахын зүгээс онцгой анхаарч зайлшгүй бэхжүүлэх болох шаардлага байгаа. Авилгалын шал энгийн төргийг бууруулах төр үе шаттайгаар одоо тэмцэх энэ бол бидний бас онцгойж авч үзэх нэг асуудал нэг болж байна. За үүнтэй холбоотой би зөвхөн нэг зүйлийг нэг асуух гэдэг зүйл байгаа. Бид нар цаашид ер нь яг энэ хууль цааш хэрэгжих юм уу гүм үү, шударгаас тогтох юм уу гүм үү, эсвэл авилгалыг байхгүй болгох юм уу гэдэг асуудал энэ суурь зарчмын асуудал дээр бид нар нэг Юу нэг байгууллагуудыг чинь бие даасан байдлыг нь яаж хангах ёстой гэдэг асуулт байна. Хууль хүчний, хууль хэлтийн байгууллагууд. Тэр тундаа авилгалаа тэмцэх байгууллагуудын хараат бус бие даасан байдлыг бэхжүүлэхээр бид нар хангалттай одоо зохицуултыг нь хийж чадчих юм уу? Зорилго 5 гэдэг нь ч орж ирж байгаа. Аваад үзэхээр 6 7 8 зүйл залт байгаад байдаг. Нэг талдаа бид нар магадгүй одоо энэ томилгоо чөлөөтэй холбоотой асуудлуудыг ин ч гэсэн бие даасан байдлыг нь хараат бус байдлыг нь бэхжүүлэх асуудлууд дээр гол зохицуултуудыг хийж чадчих юм хөө. Нэгдүгээр хин. Би бол харахад учир дутагдал бас байна гэж хараад байгаа. Илүү босронгуй болох төр илүү тодорхой зохицуулт заалтуудыг наривчилж тодорхой болгож оруулж өгөх ёстой биш үү? За хоёрдох нь. За би төсвийн байнгын даргын хуваар нэг талдаа төсвийн өвөр ашиг төсвийнхаа хяналтласаа бас нэг заалтыг бас ярихгүй болохгүй болчиход байна аа. Ярихгүй болохгүй болчиход байна. 51-6 дээр нэг ийм заалт орж иж байгаа. Авилгалаа тэнцэх газрын тухайн жилийн төсвийг өмнөх оны батлагдсан төсвийн хэмжээс бууруулан батлахыг хориглоно гэдэг. Өмнөх оных нь батлагдсан төсвийн хэмжээс бууруулан батлахыг хориглоно гэж гарч ирдэг. Сүүлийн үед нэг талаа яг иймэрхүү утга агуулга бүхий заалтууд бол бас ихэвчлэн орж ирэх гээд болчлоо. Тэгэхээр би нэг талаа магадгүй яг яг шүүх бол тустай асуудал. Гүйцэтгэх засгал, хууль тогтоох хууль хэлтийн байгууллага, хууль тогтоох байгууллага, нөгөөтэй шүүх засаглалын асуудлууд. Тэгэхээр магадгүй одоо гэдгийг өмнөх оныхын төсвүүдээр нэг удаагийн шинж чанартай зардал гарсныхын төлөө дараагийнхын жил нь тэр мөнгөний дахиж тавина гэдэг асуудал ч нэр утгагүй асуудал ч байдаг байхгүй. Тэрийг яаж засах юм гэдэг юм уу? Эсвэл одоо магадгүй бид нэгэд авилгалтаа тэмцээд энэ асуудлуудыг байхгүй болох гээд ингээд 5-10 жил тэмцсний дараа өссөн тэлцсэн зардлаа дахиад яаж бууруулах уу гэдэг асуудал ч байдаг. А би шүүх засгалтай бол энийг асуудал ярихгүй байна. Энэ бол тусдаа бий дэсэн засаглалын асуудал. Тэгэхээр бид нар хууль хэлтийн байгууллага болон тусдаа ингээд орж ирээд байвал энэ бол зарчмын хувьд бол бас буруу байна гэж шаардах. Утгагүй асуудал байна. Магадгүй нэг удаагийн шинж чанартай залууд гарцсан байдаг. 2-3 жил үргэлжилсэн байдаг. Асуудал нь байхгүй болсон арилцсны дараа дахиад тэр зардал нь байгаа гэвэл бас утгагүй байхгүй. Тэгэхээр би чинь энийг бол заавч хүн ингэж оруулах шаардлага байгаа мөн үү? Энэ дээр байнгын өрөөр нэг юу гэж үзэж байгаа юм бол за нөгөө талаа хууль тэгэхээр яг хууль мөрдүүлэх ёстой байгууллага маань өөрөөсөө бас хуулийн хүрээнд ажиллах ёстой. Тэгэхээр бид нар нэг талаа эрх мэдлийг давж гаргаж өгөөд байгаа бол хяналт хариуцлагын балансыг нь барьж явах ёстой. Тэр засаглал тогтолцоог нь бас давхар бий болгож явах ёстой гэдэг. Check and balance гэдэг юм уу? Хяналт хариуцлагын тогтолцоог бий болгох гэдэг юм уу? Энэ тал дээр бас давхар ерэн яаж авч үзэж байгаа юм бол эх мэдлэг Таавал зам агаараа нар Батмрын 2 За би Тэмүүжин гишүүнтэй санал нэг байна. Тэмүүжин гишүүн бол ялангуяа энэ авилгын гемт хэрэг тэр дотроо энэ улсын төсвийн ил тод байдлыг ер нь ил тод болгоё. Төсвийн хуваарлтыг үр ашиггүй байдаг. Энд дээр одоо цавчаа юмнууд хийдэг. Энэ ямыг олон нийтийн оролцоотойгоор ил тод одоо үр дүнд цоорлсон энэ төсвийн менежментийг нэвтрүүлээгээд хувь санаачилсан. Улсын их хурл бас хэлцэхийн дэмжсэн явж байгаа. За тэр авилгатай тэмцэх газрын тухайн жилийн төсвийг өмнөх оны батлагдсан төсвийн хэмжээс бууруулан батлахыг хориглоно гэдэг 51-6 дахь заалтын тухайд болвол за би бол бас зарчмын хувь тантай санал нэг байна.
Яг хэлцэгсхийг шийдэх үед бол яг энэ асуудал хөндөгдөөгүй. Ажлын хэсгээр байнгын хоорондоор бол энэ асуудал яригдаагүй. Яг хөө бид шүүхийн хууль 2 жилийн өмнө 21 онд ярихад бол яг ийм залт байсныг нь бол хассан. Энэ өөрөө юу тохиромжгүй юм байна. Тохиромжгүй юм байна. Аа юу яах юм бэ? Яг шүүхтэр чинь зарим үед нь нөгөө барилга бариа, зарим үед нь барилга биш. Ингээд өөр юм яригдаад ингээд өсөж уурах боломжтой уян хатан биш болгоод байна гэдэг. Энэ залт нь эсрэгээр сад болоод байна гэдэг асуудал ус яригдсан. Тийм учраас зарчим бол одоо тантай санал нэг байна. А яг үүрхийн эн чинь бол хууль биш байхгүй юу? Тогтоол. А ерөнхий одоо авлигатай тэмцэх газрын төсөв одоо санхүүг одоо энэ эдийн засгийн хараа тус байдлыг хангах хууц тийм ээ? Энэ хэрэг үүртэх нь мөрдөн шалах энэ ажлын ачаалал энэ юмыг нь даах хууц байдг юм уу? Энд нь одоо дэм болсон гэдэг юм уу? Ямар томьёол байдгийг ийм хэлбэрээр бол томьёолох одоо ч энэ ихний хилцүүлэг чуулган дээр явагдаж байгаа. Байнгын хорон дээр яригдаагүй яг дарагл чиглэл өгвөл эцсийн хилцүүлэг дээр ярих бол цотал юм байна. Тэгээ ийм байдлаар байхад бол нэг асуудал байхгүй. Авлигатай тэмцэх байгууллага ч гэсэн нэг асуудал байхгүй. Энэ нөгөө тодорхой төсвийн хэсэгт бууруулж байгаа асуудал бас биш байгаад байгаа. А бид нэр шүүхийн хуульд байсны нь бол яг таны хэлснээр 2 жилийн өмнө шүүхтэр яг ийм залт байсны нь бол эдийн засгийн хувьд бие даасан хараа тус байх уцаар төсөв санхүүгийн хангана гэдэг юм ерөнхий залтаар л биччихсэн. Яг авлигатай тэмцэх газрын тухайд бол ийм бичих боломжтой. Ер нь энэ ч зөв байх гэж үзэж байгаа тийм. Тэгвэл юм хатуу махан тоо тавиад явах нь яг таны хэлснээр нөгөө зарим үед энэ чинь барилга барьж болно. Зарим үед барилга барихгүй. Яг барилга бариад дууснаахын дараах жил нь нөгөө барилга барьсан төсвөөс нь бууруулж болохгүй гэхээр бас болохгүй болчиход байгаа ийм логик байна дарга. Тэмүүлэн дарга яг ийм логик бол байна. Тийм учраас энийг яг нөгөө энэ бол нөгөө урсгал зардлыг яриад байгаа хөрөнгө оруулалт дээр чинь байн гэсэж буруу шүү дээ энэ чинь. Тэгээ урсгал зардлыг бууруулахгүй байх тухай яриад байгаа хэрэг. Уг нь санаа нь бол тийм юм. Тий. Тэгэхээр нийтээр нь биччихээр яг нэг хөрөнгө оруулалтаа давхар хамраад ингээд нэг ингэж ойлгохгүй болоод байгаа тал бол байна. Тэгэхээр дарга зөвшөөрөл чиглэл өчлөл бид байнгын ороос эцсийн хэлцүүлэгтэр тэмүүлэн гэж. Тэгээ тухайн хэл зэх асуудлаар чиглэл өгөөч. Аа. Одоо бол эхний хэлц. За. За гişүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Одоо